Баярлалаа. Хайртай шүү. За. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хичээл нь сайн уу? Сайн. За, энэхүү зузаахай гээд хүүхдийн цэцгийг. За, энэхүү амттаныг. За, энэхүү гоё бамбарч та хийсэ. За, цэцгийн хариуд хүүх багтах нь уу? За. За, тааж гинүү. За, тэгээд өө дотор ийм гоё захиа ирсэн байгаа. Хайртай аав ээж гэр бүлээс нь ийм гоё захиа ирсэн шүү. За. За, тэгээд энэхүү гоё захиаг нь анин уншаад өгье. Хайртай охин Оюун Эрдэнэдээ гэсэн байна. Аав ээжийнхээ хайртай охин хоёр ахынхаа эрх танхид гүнждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Өнөөдөр миний хайртай охин 8 нас хүрч байна. Чиний минь инээмсэглэл нар шиг гэрэлтэж, хонгорхон дуу хоолой чинь гэрийг минь гэрэлтүүлж, аз жаргалаар дүүргэж ирсэн юм шүү. Миний бяцхан охин цэцэг шиг үргэлж эрүүл энх баяр хөөртэй өсөж, мөрөөдсөн бүхнээ биелүүлдэг зоригтой сайхан охин болж өсөөрэй. За, тааж нанд цэцгийн ханиад өгөх үү? За, илүү. Опа. За, цэцгийн ханиад тавьчих. За, тэгээ бабууч тавьчих. Өсөөрэй, аав ээж ах нар нь чамайгаа эрхлүүлж бас хайрлаж үргэлж ард нь хамгаалсаар явах болно. Миний охины амьдрал үлгэрийн мэт өнгөлөг тэнгэрийн одод шиг үргэлж гэрэлтэй байх болно. Хайртай шүү охиндоо, гэр бүлийн хамгийн нандин эрдэнэ миний охин юм шүү. Миний охин энэ өдрийг найзуудтайгаа ангийнхантайгаа дурсамж дүүрэн гоё өнгөрүүлээрэй. Маш их хайртай шүү гээд хайртай аав ээж болон ах нараас нь гоё захиа ирсэн. За, энэ захиаг нь өгье. За, тэгээд ээж аавдаа юу гэж хэлмээр байна? Баярлалаа. Хайртай шүү. За. Агаа нартаа. Хоёр агаадаа юу гэж хэлмээр байна? Үргэлж намайг хайрлаж байсанд баярлалаа. За, тэгээд баярлалаа. Энийг бас төрсөн өдрөө дурсан өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Тэгээд ээж аав ах нарынхаа итгэлтэй мундаг охин бас дүү нь байгаарай за. За. За, баярлалаа. Баяртай. За.